э책 고 에륜 순순히 내랄트랄 아멘. 우군 잠트통 아이러헝 아문드친 주르훈드친 비 эцэн 에륜 순순히 гэрэллээр бидний нүдийг нээн эзний замыг харуулan бидний чихийг нээн амийн үгийг сонсгоо болтугай. 아멘. Иремья номноос их нэгдүгээр уншлаа. Мөн надад үүнийг эзэн мэдүүлж би мэдсэн юм. Тэдний үлсийг надад харуулсан билээ. Харин би нэтлүүлэхээр хөдлөгдөн явж буй номхон хурга мэт байв. Нэрийг нь дахин дурсуулахгүй тулд модыг үр жимстэй хамт устгаж амьдын газраас таслая гэж тэд миний эсрэг хувилдаан зохиосныг би мэдээгүй байлаа. Гэвч төг дүмдийн эзэн минь ээ, шударгаар шүүгч та зүрх сэтгэл цээж дотрийг сорьдог билээ. Тэднээс өшөөгөө авахыг надад харуулж хэрэг юугаа таньдаа би даатгасан билээ. Иоханны ариун талаас их уншлаа. Ард уулны зарим нь энэ үгсийг сонсоод өнөөх ис үзүүлэгч нь энэ үнэхээр мөн байна гэхэд зарим нь энэ Христ мөн гэж байв. Харин зарим нь Христ Галилаас гарахгүй биз дээ. Христ бол Давидын үр сад бөгөөд Давидын амьдарч байсан тосгон болох Бэтлехемээс гарна гэж бичвэр хэлдэг биш үү гэв. Тэгээд Есүсээс болж ард уулны дотор хагарал гарчээ. Тэдний зарим нь түүнийг барихыг хүссэн боловч хэн ч түүнд гар хүрсэнгүй. Тэгээд харуулууд ахтар тахилчнаар ба фарисеучуд дээр ирэхэд тэднээс та нар түүнийг яагаад авч ирсэнгүй вэ гэв. Харуулууд хүн хизээч үүн шиг ярьж байсангүй гэжээ. Тэгтэл фарисеучуд тэдэнд та нар бас төөрчих үү? Захирагчид болон фарисеучудаас хэн ч түүнд итгээгүй биз дээ. Харин хууль мэддэггүй энэ ард олон л хараагдаж гэв. Тэдний нэг болох урд нь Есүс дээр ирсэн Никодем тэдэнд бидний хууль хүний юу хийж байгааг эхлээд тэр хүнээс сонсоогүй мэдээгүй байж шүүдэг билүү гэв. Тэд түүнд чи бас Галилих уу? Нэгтлээд үз. Галилаас ямар ч ис үзүүлэгч гарахгүй гэж хариулав. Бүгд гэр руугаа явлаа. Таны үг миний хөл дэх танилуу миний замдаг гэрэл. Эзэн бидний ариун Библийг амийн үг хэмээн итгэн залбирч амьдран тунаглаж цаг ямагт ариун сүнс дотор амарамаглан ба баярыг баясгалан хэллээ болтугай. 아멘.